커. 아. 기둥 그럼 알아 그냥. 고로 운 러스 시티. 돌아간 거 알아 그게 타임. 오케이, 잘 외신. 되게 니크 니 바기 니쿤 바이크 시티 브로. Тэгэхээр 50 63 байх ёстой байхгүй юу? 63-аас 60 хүн байсан. Тэгснээ өөрөөсөө гарцсан байхгүй юу? Яа. Таши тэр бүгдэрэг тэгээд тах. Чатаагүй орох гээд орж чадаагүй юм биш үү тэр хүмүүс нь. Үгүй ээ, 60 байсан юм аа. 63 хүн байгаа зөөе. Нэг Баачаа тимийн нэг хүн хэлсэн гараг. хэлээр ингэж байгаа байхгүй гол нь орчоод таачин хүн байж байгаа дүр орж чадахгүй шууд нанаас алдгуулж гарчаад байгаа байхгүй юу. Эхний гэм дээр минийх бас тэгсэн юм. За яг уу гэд явсан хоёр дахь дээр жингэсэн. Гурав дахь дээр нас ин гिचлээ л дээ. Одоо өнгөрж явах шиг байна дөө. Нэг спорт бүр бүртөө ороог байна гэдэг юм үйлээд шүү. Хай нэг нэг л хүмүүслээсэн шүү дээ. Уг нь гурван л бороог. Авилсгаа ремейк хийхээс өөр аргагүй гэдэг шүү дээ. За мэдхгүй ээ. Би бол мэдхгүй. Та нар өөрсдөө л мэддэг. Лобсло яах юм бэ тэгээд? Яа, яаж чарахгүй 6 хүн бол тэгээд угаасаа ремейк хийхээс өөр аргагүй шүү дээ. Тэгээд ремейк хий. 6 хүн бат юм уу тэгээд яг? 6 хүн. Хин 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 6 юм. Яг тэр 6-аа гаргаад ирэх. Дээ. За ямар хий юм ороо.
За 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 ингэ дримик мимик гэж заваарад энэ хүн амтэн. Пүү. Лос руу 3 squad. 4 squad лос руу бууж штт. Пүү. Чоманик squad. Вальтемарник squad. Алькантара, Ла Кобрера нэг squad. Энэ лосынх ер нь байлдах нь яах нь вэ? Ер нь нэг таарад тойрог бол төрүний тойргороо. За манай таш их мэн гуруулаа орч сарагчих. За одоо яах вэ тэгэд. Тэгээ тавлын юм даа л гэж хэлээ да. Энд копслих бас гуруул. Энд. Лосын сквад ерөнхий байлдахгүй гарчих واخад Пикадо дээр тийм 9-ийн моосон Одоохон дээр нь байлтай байлтай ер нь хийгдэхгүй хаа л гэж За энд за ер нь бол гайгүй байна аа нэг байлтахгүй юм бэ. Фотос Драко хаан бэлтч юм. Тим хит вэ? Тим 15. Энд Мацал тим 14 нэг хүнийг барай шууд дуусгаад. Тим 13-ын 5 дахвар биш эзэлсэн 2-ын шээ. Букаинд улаан руу ганцаараа төрчихсөн. Буткаг сонсцоо. За буккаг юу ицгийг харцсан юм аа. Барьж байгаа л чимээгүй сайхан. За будка бол мтэг байгаа юм шиг юм уугаад алхаад байна уу. Сонсцсон юм бах та. За хоёр талаасаа сонсцсон энд Тим 13-ын rotation-д Тим 14-ыг rotation-д хийж ахт нь. Тим 11-ийнхэн бас давхар мөргөөд Оо энд Мацалгийн пэн хүний дайраад ноклцсон. Энд улаан руу мөргөөд бүр жаа ороод ирцэн. Хүн байгааг мэдчихэж байгаа хаа. Хүмүүст инфо өгч байгаа. Хавс ту байшин гуу дайраа явчихна. Хоёр хүн байгаа штэ. Тим 12-ийн будка ол цутагаа явчих юм байна. Асууж уу гараа явчих юм байна. За бус нь бол юм их байлцах байгаа. Ка гитс усаргаад суужгаад. Лек чой дахиад үрдэж чаа бука гівц хэрцсэн юм байна. Ста цэвэрхэн буудаад. Хав ганцаараа.
Заа гэхдээ тийм 11:16 даар байна. Хамгийн түрүүлж хүссэн сквадраар тодорч байна да. За ихний drop нь юу вэ? Бага харцгаая. Ам 8x3 сегмент гиттэй. Pharmacy тэр drop-ыг нь авч байгаа юм байна тийм 12-оос. Тэнд мартириг энд ноклоо дараас нь дээрээ замд нь сугалсан л юм шиг байна. За эсвэл drive by чуу яч. Харч чадсангүй. Тэн буткаро тийм арангор бас мөргөд хажуугаар нь өнгөрч байгаа юм байна. Тэр нь зогссон шакан дэр нь будка үстэй фоксом ха флаш. Яг хүнтэйгээ шууд болж байгаа байна. Монгол яраг энэ. Буцаагүй тойрж явж чад ингээд хүчээ гаргахтай. Тийм 6-агийнхээ энэ бүр ивэг талаасаа дөрүүл аагүй байна. Дэдлэг хэмтэр хүн байгаа хүмүүс тэйф өгсөн баха 2 хувийн харцсан. Бүр. За ингэсэн тийм 10-ын rotation дээр тийм 4-ийн дунж байгаа юм байна. За энэ тим 5-ын ямар ийгүү шак мөргөө зөксч байна. Тим 15-ын бол дээрэс нь бүтэн харах юм байна. Нэг нэг таглаад машинны хаарт нэг нь орцсон. Дуугийн наглаад демлог Genix-ийг ноклоод Wagner-д Gridino тэнд ганцсарнаа. Сэтгэжунаас нь демлог-ийг ноклоод Gridino бас нокрчлоо доор. Ямар сонин газар зөксд юм бэ? Нөгөө хүн Саша гээд тэрхтцсэн. Тим 15. Нийлээ эвгүй байдал орчлоо да энэ. Хүмүүсээ дарах гээд ирсэн. Саша гээд бүр шахацсан ажунаас наас тэр энэ. Аа хөвтцсэн. Хаалаа юу гэж. Дээрс нь бууда 3 ноктой. За ингэсэн тим тавс наас ганцэр үлдсэн. Сая бол өстө маш буруу газар зөксөд. Үнэн мал дээр зөксөн хүмүүс. Саурах гэж тамираашгүй очиод амар хэцүүхэн л юм боллоо да. Энд эцэг доош бол.
За буудаж байгаа монголчонго өөрөө толгойд тула баларчлаа энэ эргээр тийм 8-ын тийм 6-ынтай төөцөд тоглоод байна да. Кэмп руу хүмүүс рүү аваад ирсэн. Шууд өнгөрөө явчих байгаа юм бэ. Шатлас скорпионыг нөхлөөд авах энэ жак бүр мод санамсаргүй мөргөө зогсчих боллоо. Ай ай ай. Скуна. Гүнжид хоёр. Скуадас ойлно үлдсэн. Биш юм барь чадахгүй л шонл мөргөлөөдөө өрхий тэгэл. Энд тим 3-ын эльбис нөкөрцсөн. Хинт нөкөрч юу? Чамхаа дэрэс зам дээр оскот нокрот шууд уусч байгаа юм байна. Тийм эсвэл хоёр хүлцсэн. Ай э тийчэл ингээд хормын дотор ганцаараа үлдчихлээ скотоос. Пүү энэ гүнжүүлгийг нь гарч байгаа тийм цайц бас байт юм энд. Воо. Воо. Тэнийг бол анх удаа л харж байна. Гэхдээ баруун дээрээс нилээ мал юм байна да. За одоо гүнжүүлгийг хэсэг хаанаас бууж мэдэхгүй байхаа нүгэд. Тэр цайц бууж. За тойрог. Порт Парисаа го захлаад орчиж байгаа юм байна да. Тим 2-ын хувьд бол хойноос сквад байгуу дайжгүй орж ирэхэд энэ шокэнд ганцаар эвтсэн л. Хойноос нь гүнжүүлээ буудаад байгаа. Flash сайзен дээр гүнжүүлэг хийсэн буудаад байгаа. Зүрүүлээ сүггүй на нэг тайглаж байна. Та энэ execution ганцаараа багаас ганцаарх нэлдсэн боги. Баги явахыг нөхөлдсөн. Тэгтээ хүнээ босгоод авчих юм байна. Тэгээ нэг юм тал. Очиж бинт нэг. Тим 8-ых. Хотроо ирэл мөрөх юм байна да. Тим 3-ых юм бол уг нь аягууд ажиг байралтай л байгаа юм байна да. Насыг мэдсэн багтаа тийм арамтайханд зүүнд шаарал явааддах чинь. Тэ баг мэдсэн юм шиг байна да. Насыг Нас сонсчлаа да. Уулс устрак. Будкад энэ шатс сиг нөклчлөө.
Бүши тийм л бас ганцаараа тойроггүй тэр рүү. Тийм 12 их бол юм. Дахиад нэг нокер чинь гээд. Үстэй фогцсон баха. Демлок энд. Насыг яач ч барайд үлдчихэж байгаа юм байна да. Араас нь ирж магадaltaй гээд. Эй, настрэв чи а доороо явж байгаа хүнээс гитээ дараад баг буудаж яалаа л. Мэн явуулж чад амьдрах гээд байгаа юм шиг байна да. Баруун дараа зүржгүүгээл. Тэнд флаш буудаг гроши ноклоо зүрж флаш алснаар. За энэ соло эвлүүлэгч рүү. Хоёр хүн бүр гүүг орж чинь да. Хоёр нэг хоёр л ингэ нотчихлоо. Энд замдар ретишнт явж байгаа. Тим 10 даша. Анчент гарч ирсэн наснаар. За энд тим 6-агийнхан энд нэг хүн алдсан. Гуруулаа тоолт гэсэн шин. Тим 14-т ер нь байлтхан дээ. Тэ наа. Араас л хүмүүсээ араас л. Үй үй. Кабалт мэдчихшгүй боллоо. Саша грэй он гаснар. Нас баг хэдмэт игдэд. Кабалтыг хайчих юм байна тийм арантайх. Ер нь бол цааш гүүгээд тийм нэгийнхэнтэй л байлдахан дээ. Ой. Тэм 12-ийн замдаа зүүн бөмбөлөнийг драйв байдч яаллаад. Сквадын хүмүүс нь хойноос нь бүүж байгаа. Нилээ хол. Барандор. Тэм 13-ийн явж байгаа юм байна. Килин мазалаа шот финрэл аваад. Зүүн араас нь. Тэм 14-ийг бодоод. Тэм 12-ийн бол нилээ гоё төрхтө орцсон. Максиг гадахон гаад. Илбиса гүнжүүлэг унгаатсан мал дарахад ер нь нилээ хэцүү л харагч энэ да. Смокло дарж болох гэж. Тим хоёрын дээрэс нь гарч ирээд фамферлсийг ноклоо чулууны килэг үүсэж байгаа юм байна. Макс төрхтөө үүс. Зортлын үнийм чулуу. Итилитигээ шидчихлээ үгүй. Энэ арика бүр кампус гарч ирээд ганц хэрэг хил анзарах гал явж явах шиг л байна. Тим 8-ын бол гүнжүүлэг босгоод авцсан. Арина дуул страйк хоёроос нь хоёр тайглаад дулаалгацсан гэдэг. Ай, тийм дэмжи бодтой. Мазада сквад энийг хүн. Гонгоо дуусцсан. Дараа нь Wolf Strike-ог нокалцал юм шиг байна. Strike-ог босгоч байгаа юм смокло. За энэ дөрөн скот байлгах юм даа. Мазала Pain араас нь 2 хүн өндөж байгаа. Ачаа гэдэг нь арчсан. Тэнд соо. Суу нэг бол гүнжүүлэг ганцаар үлдсэн. Нилээ хэцүү. Гүнжүүлэг үед бол тойрог. Тэнд араас нь гарч. Мунжилээ мацалээ. Пэник ун гацсан. Ба шууд хүнээ дарчих чам бай. Тим моёрих. Тим 8-ийн сүүлийн гүнжүүлэг ун гацснаар тэм нэмэх элемент игдэд. Тэ энэ доор л тэм 14-с нэг нь цэцгаан цүлдсэн.
Flash. Team нэг юм нэг болчоод дээрээс team 15-д баригдаад. Газар дээр унж байна да. Помаситиг бас дээрээс драко байгаад помаситиг дар смок таа юм уу дарж болох юм нэ. За нээлж тим 12-ыг дуусгасан. 12-ых нь 8 дугаар байранд орж байгаа юм байна. Канзе тим 14-ыг Soto Fenerbahçe эсвэл юу юм. Харцсан юм байна тойрог байхт нь. Гүйж яхад нь налаад LP-со тойрог болсон тэр. Цаана нэм очир Шакны ард Кауртэй. Наталт нь гүгээд энэ гүгээд энэ нэг таглаад шуу унгаж байгаа юм байна. Ям очир нэ дарах нь уу яах. Шуу гээлээ дуусгаад тариг луга орч. Нэм очир тийм гурас ганцаар анчайнд бас ер нь хэцүү дүү. Нэм очир нөхөн тодорхой болчих шиг мөнзүүнээ энэ бас Сквад энэ дунд ороод ирсэн. Сч алах энэ анчи байр өө. Тэм хоёрын бас бас. Тэм нэгийн тавд ороод Тэм 16-ын бол аяг өндөрлөс гоё хараалаа юм байна. Саша Грей. Би шикил авах гэж байгаа ч мөн ног авах гэж байгаа нөхөрч байгаа шүү мэнэ цаад. Тийш очооч ариунаа руу. Яагаад тэм 16-аар очихгүй байна? Тэ энэ дарыгхэн доор 2 хүн байгаа мэд чи баха. Нэг хулгай мулгай ич гээлх шиг. Эй, за хэрэг. Нийлсэн дэр юм шүү залуу минь. Су килийн цаас нээж авчих юм дараа. И. Цаас нь тэмүүлэх толгойд даривкэг нөхөлцөн. Ер нь тим хоёрынхан бол дөрүүлээ амьд. Тийм тим хоёрын нэлээд давт. Тэгтээ угна. Кампус. Нэлээд мал дээр л тойрог дуусан тэнд. Баруун дараад бүр энэ домоо руу ирч мэрүүл. Ирэх л юм байл тим хоёрын. Энд Арикага. Аполло 11К босгоод авчиж байгаа юм. Тийм 13-ын бол энэгээр тоолчих юм байна дөө. Дараагийн тойрогт яаж гарахаас шалтгаалх нь дээ. Тэгэхдээ тийм 2-ын хүний давуу тав. Илич юм би дээр дээр гарцсан. За ер нь тийм 2-ын нийлээ давуу болоод. Эглээ дээ. Соо гэж энэ дэрэг. Хивтцээ. Канзей шара ташар хивтцээ. За энэ арик. Соо гарчих жаа бай. И канзейнд. Ака тишинд л бэрлэг нөхөлцөн. Соо нийтлээд килэ скрэлцсэн.
Тэр ор дэмлэг жоох ураг шимглэхэл авч байгаа юм. Эцээ өнөө дараа гаш үгүйч чам байна. Дарж бол амжих юм шиг байна. Зээ тийм арангуурыг бариад нэш явуулах гээд. Дэмлэг сан тайр руу гараад модник орт гівтчих чам. Тийм 16-ын багийг аваад хайчих нь. Нилээ хэцүү энэ чулуу. Тэгэхэр демлогер өгч чинь. Нилээ л хэцүү хүн юм байна да. За тийм 16-ыг 4-дүгээр байна. Тийм 12-ых л нэлээд аав байна да. Ер нь бол Тэгээд майк нэмэх юм даа шууд дуусчих. Тойрог бол Тийм 13-ын хөг талаас бол удаан шахах нь нөгөө хэдэн тойроггүй Канзе айнд Ленда Чукоортэй Урша смок л одоо Бац бүрээ талаас нь дайрц баруун жишээ Нчигит хайгу боломжтой болов юм шиг Канзегийн инфог бол мэдэхгүй байгаа хаа Тийм 13 Засаа гэж ингэ дээр нөхс Канзе баруун талд байсны энэ юу нь бол мэдчихэж байгаа энэ авид л байгаа гэж хэн бодчих. За баг харчлаа та. Уф, цаа гэсэр тийм 13-ын 13 гилд чиг гэж байна. Тийм өөр хүний давуу тачаад жоохон эвгүй л тоглочлаа та. Смог цог шидэ жоохон нууд заварцсан бол.
Зя. Юм ааш тэр дөрөөс. Нэг цаг. Тэр хэдэн зүгээр авах гэдэг вэ? Хоёр, гур, дөрв, тав, зургаа. Пүү, ямар их. Ямар их сквад болж ин лас тэр. Энд Jack-ыг Senorita өгөөд аа. Ай. Цаас нь буута найз нь ирсэн, найз нь. Үн нэрсэн. Бука ер нь өөр айгүй хэцүү байдалд орж байна даа. Цусгүй яж яг дорсон шахаа ороод ирж байгаа. Тэдэн дээр сүхгүнээ гарч ирэлцээ. Гартси марк яв клауд. Гүр живээ өгч яах юм. Задгад байгаа хүн инфо авцсан. Нөгөөдөг чи мэдсэн биш үү? Нийтлэгэн дээ. Нэг дорсон. Ноклж чинь. Чакиг. Моолын чинь. За ерөн хилээ сгэрэлч юм шинэ. Гүнчүүлэнт багас жоохон хоолохоо. Бусдын чир нь бол одоогоор 50-нд үлдлээ л үуч. Топ сэхэл хамгийн түрүүнд ротейшнд орчихсон. Ханзэ балсаас нь буудад өргөө мидэгдсэн. Өхөр хий бас гурвал орцсон биш үү тийм арав нэг үед бол за ер нь бол хамгийн ашигтай барилгыг л ер нь тийм 11 хийцлээ дээ. Хамгийн түрүүнд ротейшн хийсэн баг. За энэ тийм 12 стеллер. Экскш.
шинтэй таарч болохоор л энэ да. На таарахгүй байна. Тэм гурвын бас энэ замаар тийшинд орж байгаа юм байна. Флашин чимээг сонсцоо. Бараг энд зам дээр арын хүмүүс ин бараг отхон дээ. Тэр хүн харцсан да. Ирцээ. Тэгээ замаар явал ерөнхийдөө баларлаа л гэж орж ичин да. Нэг бүр жагтлаа хажууд бэлтсэн. За ямар ч тач бол мирад аим. Чам шин дэлгэрсэн. Араас нэг тагилсан. Ай, сүүлийн сумд. Онод нокалчж байгаа юм байна. Execution. Яар дөрөв зогсчихсан. Бас. Хамаситик тийм дөрвийнх нь бас барьцсан. Амуурэ ганцсаар байгаа юм. За энд майк нэмсэ бүр. Бат муузыг нокалцсан. Хоёлаа одоо сон чин зам. Хамтаа байдгийл гэж ширж явах та. Эцэг дарж чадах нь. Энийд нь бол дайрах юм шиг. Зүүн баплын экскьюш нэг. Ротейшн хийж чадсан нокалч байж. А энд бүр тим 12-ийн. Тийм 13 хэцэг дуусаад барьж исэн үнийн бас ноклоод дуусгаад 2 талаас 2-2 үнтэй амьд үлдчихэж байгаа юм байна. Саа гүрж зүгүүлээ дахиад ноклцсан. Мууц саагийн кил орцсон. 2-3 1 дахрт 1 бацик сат. Ии саур хамаалын дараад. Тим 2-ийн 16 дугаар баринд орж явах шиг л байна да. Тим 8-ийн байлдаан дээр шууд орж ирээд байлд хэлсэн. Давхралт чийл гэсэн болт. Бас тим 10-ийн бас давхралт чаалсан болт. Тим 12-ийн бол дэжгүй бас зүгтаацсан л юм шиг энэ дээр байлжсэн гэдэсээ салцсан л явж байна. За энд мацсаа ганцхан үнэтэй. Тийм баран дүрс. Ко жамухан нөхөлдсөн. Энэ гүнжилэнт тим 8-ийн. Тэгвэл нэг нь алчих гал үзэл. Хоёр давхрын сонсогдохгүй л сонсогдохгүй ч гэж
хөдөлгөө их клоо мэн л та нөгөө нь. За тийм 15-ын тойрог төглөө. Дааш гуруулаа юм аа. За сүлийн хүний скуна дуусгасаар тийм 8-ын ер нь дайчуу байрлал эсэж. За вэрлүү тулгаж цаас нь давхар мөргөөд энэ да. Загааг бол харцсан баг. Зинт. Нака бэрлээ. Пу, хоёр сум. Пандер дөрүүлж оноод. Өөрсдөө байрыг мэдхтээ. Тэ буцаа ухарч байгаа юм. Тэр нь 2 squad gold л орчлоо да тийм аа. За энэ гүнжүүлээ. Нэг хүний инфо авчлаа да. Жишээлбэл 2 хүний чи инфо бараг авчлаа да. Амфирлис тулаад ирсэн мөрөө. Сонсчлаа да мөрөө. Амфирлис сонсчсан. Мартир шакиг. За энэ төрчихлэр. Гурван үнийн суулжсан. Тим зураагаас гадсаар аа ко хоёрын. Монголчонго айгу хэцүү байдалд орсон хэвчсэн урд бараг. И гүнжүүлээ гинэд. Энд мөрё каризма бас нокорцсон. Тулгаа хөнөөс нь ороод ирсэн. Тим нэми гүнжүүлэг бүр ноклоо дуусгах чам байна. Энэ уулан дээр бас амар байлтаа. Тим 7-ийн 5-ийнтай байлтаад нэг хүн алдсан л юм шиг байна. Тим 5-аас бас нэг хүн алдсан. Хаалаа олоос мэдээлэл өгöd байгаа. Шаадс. Наас мэдүүл. Нокаут дуусгаж байна. Тим 7-аас хоёулах нь л үлчсэн. Оо, найс шот. Кавер битино. Үндэ тасч. Пүү. За бүр ямар амар нэгдлээч. Пүү энэ хаал. Мишингүү бүр гүүч. Тэ хүмүүсээ дарна гэж болох юм байл тэ. Ер нь бол соолол тоглолтыг үргэлжлүүлэхэд. Тим 3-ийнхэн бүр дөрүүлээ босоод ирсэн. Тим 15-ийнхэн төврүүгээ. Ер нь очоод балгасан айчихаа юм байна да. Тамирашг гүүж яваад дор баригдцсан бүр. Хилээ юу. Тойрггүй яж итл. Энэ нөхөн тодорхой юм байна да. Тим 4-ийнхэн бүр айгуу дэж хөнгөө болсон балгасыг очиж мөрөгчлөө шүү.
ер нь бол өгөх нь тодорхой болчих ч тээ. Тойрог, тойрогтой төрүүл зодуулж байгаа. Гурван киттэй. А ер нь нөгөө хоёр нь хайчж байгаа юм байна да. Тийм 11 их одоо доотли кемп руу бол орох юм шиг байна тий. Нэг баг ихтэй л юм байна. За энэ тим нэгийнхэн ер нь бол аюу санд юм уу барил гэх юм уу тий. Хажуунаас нь тим 16-ыг гараад ирвэл нилээ ил. Анчит Монгол зэрэгка. Тавар гарцсан баха. Нааш гүч хүмүүстэй инфо өгсөн баха. Тэрхүү бол нэг сайхан үүдэлтэй байна. Пү. Төрүүлж бодоод. Төрүүлж мартир трейдлээд. Танаас нилээ бол хүмүүс нь байгаа байна. За энэ сэрэл. Биг бол сэрэл ингээд. Үнэн сэрэл юм аа. Ганцаараа шууд үгээл чинь. Тэгсэр тим нэгхэн бол нэлээ хэцүү байдалд байсан л та ялч. Тэгээд дээрэс нь тим 16-гийнхэн өндөж гарч ирээд. Заанч. Сэрэлцсэний гад өөрөө ингэ баригтаа дунж байгаа гэх. Хаала бүр гүсээр байгаа л торхт орсон биш үү? Дээрээсээ баригдчихлаа та. Айгу дайчгүй шаак мөргөд тийм 16 их юм бол тийм дөрөв хойлох нь баруун доош дараал орчлол дайчгүй харагдах на баруун доорд бас яж хат хоёр хүн гүйж байгаа юм аа пу түрүү 92 элит GMB нокерцсан байсан юм дарж яхад дуусгаад мартирыг нокчилж байгаа юм байна. Тэгээд Роши тим дүрийн инфо болох. Дахиад Амер Аполлог нокчлоод өөрөө нокчилж байгаа юм байна. Доороос Уолл Стракад Тамираш гээд амдэрсаар л явшивс. Тэг марантай араас орхон дээр. Скорпионик жага ноклод Скуна Эспесо кил нохгаад энэ даа Авчичаан байна
хаалаа демлогийг машин авч явахт наалаад тэгэд дүүтлээд машиныг авч явах нь уу яах нь. Тин цукунаг ака бэрлээ унгаас нар. Тим 8 хилмнэт игдэд. Эвлэшин төвтсөн. Тим 7 гэвд бол эвлэшин юм инфо байгаа хаа. Тэгтээ яг хаа нэг нь бол мэдэхгүй байна. Таста. Хоёр амьдрах урлаг. Хоёр тал төвтсөн. Нилээ орох. За энэ тим. Гурвынхан нилээ юу гэв буудахаа альбисаг хоёр хоёр таглал нөхөлч ямар нөхөлч. Капо. Билиг нөхсөн зүрөөд Саша Грей Кабог нөхлөд Килен Эвлүш авцсан доор нь хүн нөхөрсөн байгааг мэдж байгаа. Роши сонссон баха. Хүнээ дарж амжих нь уу? За дарахаар Саша Грейд баг харагдах. Даа зүүн дараад яваадах. Алчхил гэж бодоод тахш байна юм. За энд бас хөвтцсэн. За нэг соолоо. Рошинд Саша Грит таархан дэ. Баруун талаарч явахгүй бах та. Тэр баруун талд нөөөр өмсөх гүйж байгаа. Айе. Тим 3-ын тойрог болц. Хоёр талаасаа барилж байгаа хта. Монголын хараа. Баруун тойрог захлаад. Тэр энд хүмүүс байлж байгаа мэдээ тэр нь алдгаалах шиг байна. Тим 3-ын үг нэг машинтэй юм байна. Дугуй хаглууллаа гэсэн л. Амфирлес бүр тулаад ирсэн. Флаш нэм өчрөг нокталсан. Би хүнээ дард жуул чадахгүй баха. Шууд килээс гүрлчихэ. Монголиэр Саша Грик. Аггүй Арука. Саша Грик араас налаад төрөөд 80-д баригдцсан. Монголиэр тэнд Кэбэг удаж. Ий. Нилээн төрүүлж шуршиж эхлээд Рошин нөхөрхи. Мөн флаш фирлсийг мэдээд фирлс өөр араас нь бууж шүү лээ дөө. Тэгээд зурж эргүүлж хараад алчих шүү лээ шүү дээ. Монголын хэрэг бол босгоч чадахгүй. Роши бол бүр ямар ч толгоогүй китгүй итилитэй байхгүй. Бандах дуухтай л юм шүү. Ямхан бас ялгаа. Фу. Э, гурэсний кингэл ал. Сэж ямхан хил юу гэсэн л та. Цусгүй байсан тэгээд нэг тоо тоодуулаа л өмчгшл. За ариун явсан да. Шакны тент хүн дарж харцсан. За гэсэн Рашид нөгөө хоёр кид нөө
2 кг нь ороод Ариукан талаас ганцаараа айгүй дэч ухаараад ирлээ шүү. За энэ тим 13 өмнөх геймчиг хийцэн баг. Кемпер ороод ирсэн. Тулгайгийн инфо байгаа юм болов уу да? Тулгайн энд нь 2 хүн ирсэн мэдэж байгаа хаа. Тулгаараас нь ер нь хор хийн дээ. Ер нь бол мэдчил байгаа юм байна. Жагаагийн хувьд бол энд хүн баг. Яг хаа нөгөөг нь бол мэдэхгүй юм шиг. Тэр нь тим 12-ийнх л чикэн гэдэг энэ гээ. Тийм горик монголчонгоог алснаа ингээд сүүлийн дөрөв баг үлчнэ. За ингэж хамаг шууд гүйж үзэх хэрэггүй хаа. Энд энэ гаражны яг энэ даваар л. Гэтэ тулгаатай таар. Тулгаа ихний нокот тэмүүлэн ахын нокот. Жага мэд сонсцсан. Тачис гүүхтэн л араас л гарч ирэл хаалгах гэж үзчих шиг байна. Нилийн цашаа. Тулгай гүвд гүц. Баруун дээр сонсож байгаа билүү дээ. Гараш орсны нь сонсож байгаа байна. Эмэт юм нээд ах тулгаас. Их. За Ариука руу нэг нь будка ирсэн. Сүүлийн 2 скват 3 эсрэг 1 ер нь хүнээ дарж амжихгүй хаад. Тимар 3. 4 килт 2 тас. Нилээ хойлохна эрт тоглоомыг ойлгохна гэхлүүлсэн. Гэхдээ за ингээд ташиг үнэ дарах гэж гүйж яхад будка гарч ирсэн. Тим 12 5 кг чиг гэж байна.
нэг оноо нь хаана байна? Дихт флаш то 2 эцөө 3-т бааз майк нэг цагийн баг 4-т букаг баг явж байгаа юм байна. Ер сүүлийн гейм чиг хийсэн баг л нилээл дээрлэхэн бэ. Тэ. Тэгээд пикато төрөл дайм болох хэрэг тийшээ. Тим дүрфтэй амт зүүн папилоны сквад л яваад байна да. Нэг төвч гэсгүй таа навж гээ. За. Нэг төвч ус дилацхаар сквад го бужээ. Тим 6-агийн тойроо буучих. Байлдах сквад одоо урахгүй тойрог Ледрилагийн өндөрлөг ер нь төвлөцсөн чумаа. Дотогорч нэх байлдах сквад бол байхгүй байна.
Замгийн тойргийн хамгийн ашигтай байдал байрлал ер нь тийм тавих хэлж байгаа байна. Black Temple шүү. Хүнтэй л юм руу яваад байна да. За энд бүр Бука их ирцээ. Энд хүн байна гэдэг мэт шуу бууга дай бүр бүгэ дайрч чам байна. За ер нь тийм тавих хэцүүдлээд жа бүр хажууд нь. Туу. Букаг бүр ноклоод. Тийм 14 үед нэлээд хэцүүхэн дүүл болоо явчлаа да. Жэник сард нь үгэн зөксөөд хараад өгөл. Бука дахиад нокрохон дээ. Гайраа гайг юм нокорц. Жэник сараас нь бүр гэсэн тим 14-ийн жиж орч дахиад тим 11-ийн ирсэн чи араас нь тим 7-ийн буудаад за бүржаг ноклай чи нэгэн зайнаас жоохон дээр нь л барих хэрэгтэй юм да шатлаас за энд монголын ярэр бааз шууд дараа урдсан монголын ярэ хөлийн чим сонсцсон хаа удлаалгцсан араас нь машинт орч ирээд тэр их толгодод за ер нь айгүй хэцүү болчлаа доо зэш бүр анчин шал өөрсөх бод гарч ирж шокаг унгаач бүр дуусчих явчих тэм хоёрын үед майк темка галтцсан. Нэг дарж байгаа. Монголиэр тэм 9-ийн үед нэг хүнээ алтцсан. Нэг тавьж байгаа сквад энд. Хоёр тавьж байгаа сквад таань явна. Оо за бүр уулан дэрн гараад ирсэн. Бас тажгүй. Тажгүй позиш хийсэлсэн юм. Чумаа дээр нь хүмүүс байхгүй болохоор бас гайг. Чумаа дээр нь хэрэг хүн байвал ер нь хэцүү л дээ бас. Араасаа бодвол. Энэ тийм дөрвийнх нь л энэ зам барина л гэж яваа. Execution. За зүүн павильоныг. Мирадо тавьж ах суулан хэцүү л дээ. За ингэж бол. Нээж хэдлээд орохгүй л дээ. За тийм X-о Жамухан Жамуханыг наклоо дараас нь Төрөн Айтыг улаалгасан Төрөн Айтыг китэ дараа имчсэн 1-3 ер нь хэцүү юм байна Төрөн Айтыг баазыг наклоо шууд китэ дуусгаа яг дуусгаас нь өмнө соо гарч иж алснаар тийм 9-ийн 15 даар байранд оржээ Black Genesis-ийг нокчилж байгаа юм байна. Тийм 11-ийн жага төрөнтэйд алтцсан. Ер нь бол тийм 11-ийн өөр л position олох бол нилээн. Нилээн бас уулын гол толгойны доо хэцүүлдэсэн.
нь суулж болж чадсан. Тэрг монте төвлж байгаа мэн. Тэр нэлпоц талаас бол ер нь сүүх скваттай доороос яа. Нилээм байлдантай л гавцсан дээ. Тэм тавих юм бол байктай маш хурдан ротейшнд орж байна даа. Мацаарас мацаарас спрейтэй дугаачсан. Замаас зам дээр зүүн ботлоо. За энэ юу болчихв? Рошиг драйв байт нөхөл дайраа дал. Одоо килийн дуусчих уу яач? Хаалгагийн дагуур ротейшн ороо дугуйг нагалцсан. Нөгөөх нь бүр чах. Дайр нь жоох хэцүү байна. За нэг төвч сквад тойргийн төвийг бараг шахах үйлчлэгэл мүнзүнэнд насыг нөхөлчий. Шатлсурд алахаг нөхөлд изото одоо дүүлдэндэ жага тэр доор докторч байгаа юм байна. За одоо изо энэ дүүл авахгүй л юм хэцүү юм байна да. За хоёулаа үлдээ. Шаардлагатай дараа гарч ирэх. Ябар ёо шичээ. За эцээ сугараад АК бэрлээ ганцаараа. За ингээд хоёр живж асквад ер нь нийл. Бүгд нь хоёр л хүн байсан юм байна да. Хоёр хүн л гурал амчлаа да. За энд бүр тойргийн гадаа. Тим 15 ихсэн. Тим гурвын хавтай бүр хоёрын нөхөлдсөн. Сасрик бай бүр фланкл. Урд нь нэг хөвцөн баг илписэг. Ай ай бүр өөр нөхрөлө бандаг бандаг. За өөр нь бүүстэн дээр үу а китгүү юм байна. Ай. Эн дэмэлэг ажвнаас гарч 4x сакагаар үлц хоёр тоглогч нь унга гаад цааш игрэг барьж амжихгүй л юм байна да. Тэнт тим 11 тим 7 тэ 2 эсрэг 3 а нөгөө хөр нь бол тойр руу гарах зүгтээ ч юм шиг. Шинэ бэрлээ бол торийн төв рүү бас дажгүй ороод ирчихлээ юм. Плейсмент бол дажгүй авчихлаа юм шиг. Нэг төвж байгаа баг юмд бол нэг ч киллгүй. Тэгтээ дөрөлт орцсон. Гай хөнгүүд талаас нь орчихлаа. Төвс скватд бол ер нь гай тайван л.
Үгүй тэр хоёр дахь нь харагдаад шүү дээ өнмөр тэр. Нэг дахьт нь ч. Гэхдээ ямар юу байсан дүр хаалуулаа гэж. Насыг нөхлөйч цаанаас нь хамасит ариг гонж ах. Насыг Genix дараа дамжиж байгаа юм. Молын захлаад орцсон юм. Уу хаалаг нээ мартрийг нөхлөө дахиад баг нээд байл. Килэ дуусан да. Ууг нас дээр Genix одоо уг нь 100 дараал хашаага арчлах 2 3 харагдлаа. Өдөр цаас нь хаалаг стейлер бүр нөхлөөд тэр мөрхөндөө тийм 12 хэн бол тийм додагийнхан байкт нэг сквад ээж зур гараад тийм ч ямар адилхан өнгөтэй байна тийм 10-ын тийм 8-ынтай байлдаад тэр бүр гүнжүүлээ зүүн дараа фланкэлж байгаа юм тулгаатай дарах боломж тулгаа баг сонсчлоо доо гүйлгэж чаад одоо давар хоёр хүний гүйлгэж чаа бараа арс бол дараг үнийн баг дахиад сонсцсон байгаа Нэгсэн тийм мар бүгүүлээ сүлийн тоглолт тийм нэм скорпи ганцэр үлдсэн. Каризма бишоп. Бараг сонссон байна да дээр нөгөө. Цүүдэр нь харчлаа да. Одоо дээрэс нь тулгай гараад ирсэн юм байна дөө. Аа зүгээр хатнаас өнөө орж ирсэн. Унжирч орж ирж байгаа үнийг унгаасангүй те. Тэр тэр руугаа тийм арайхан ороогүй. Evolution урдаас нь барьцсан. Тийм арайх нийллээ хэцүү. Тэр руу орхон дэ. Доош урууд чадахгүй л. Доороос нь одоо харж байгаа биз дээ. Ирвш. Хотал тийм ар Арайхан бол ер нь 10 их торхон тодорхой л болж байгаа юм байл та. Бүгд бүгд топс. Бүр холос. Kill in tempo авчиж байгаа юм шүүд. За энд. Тим 7-гийн 2. 20 төвч squat таархан дэ. Марко бүр удаан үед орж ирээд. Тойрог тийм 6 төгөлцс. Верийнхэн бол айгуу гоё штт. Нуул руугаа гараад. Тийм 15-ын. Тойрон гадаг байлдаж скод ер нь тойрогт орцсон л. Тийм 11-ын. Ланс кебо Ака 47 гэрлэг барьсан. Хоёр төвчсөн баг 10 тулаа.
За нэмэнжи будка Аполло бүр ноглоо бүр дуусчих. Энд орж ирсэн мэдээгүй хамсэд. Бүр ямар ч юм гарахгүй. Нэг тавьж басгүй ч. Нэг л хил таам. За хамсэд Аполло гоогаа. Мартир бүр тариад орж ирчих юм байна. Сайн гэсэн тийм 16-ийх 9-р байранд ороод тэгээ снайптэй тулхан дагуун. Эе. Нэг нь нөхөл трейдэн дээр өөр унаал. Хүмүүсээс хол явж ирсэн нэлээ салц явж ирсэн юм биш үү? Энд ганцаархан. Танк дүрнэ. Кензент. Крен темпэд нокерсэн. За баг кор гүшхэх юм байна. Аа. Ямар харамсалтай юм жийнэ. Уун дөрүлээ хойлээс. Тэгник үнэ шалт юм ялцлаа да. Баяр хүртэл. Тэнийд баг орцсон. Яа. Эвлүүлэгч нь дэш. Кросслоод эвгүүл. Эвлүүлэгч нь execution. Эвлүүлэгчний талаар явал юу гайгүй байна. Гадныг чадах нь смок задлаад хашаагаа дагаа явуул зүгээр л юм байна уу гэн. Буудах хэрэг байна зүг гүүгээ явуулчихсан байх юм байна лээ. За эвлүүлж нэг шатлс барьцсан. За эвлүүлж нэг ноклоо хийсэн шаардлалсан. Execution ганцаараа үлдсэн. Нэрнээ дөрөглөгөө ороход амар хүндрэлтэй л. Тэргэн шахац. Мараа өрөх юм бол бас гайхам байна аа. Темпо бүр кабо хаалган дагацаад бүр айгүй юу. Тэгж яхад лава ичлээ да. Бүгд дахиад нөхөлчлөө. Яй сүлийн сум нөгөө хөлийн нас. Стелрик. Шакем нас. Флаш хийж хүм байгаа. Нас. За ийшээ явж гал орлуулах үедээ
Бай landscape шүү толгоч шүү гэдэсүү. Хил тусгахт багийнх нь нүн орлуулчихжээ. Ягаад нөгөө энэ төр тавьчлахгүй байна. Яа шүү трейдэн дээр нь кай баалаа түүний дараа жамчих юм шиг байна. Ай. Уу. Помасит. Темпарх нөө. Ай, өнтер харагдахгүй байна. Дарс чимч. Тэжид нь дроп байгаа. Дроп оохчлаа. Аван 3 сет тав. Энэ хашаагаараа нэг үзүүл үзгэл юм байна да. Юу нь бол нилээч. Тэр нэгийнх нь тойрог болц. Тэр нэгийнх одоо согийг бол тойрох та. Баацыг бүр шаки юм чи. Илээ мал дээр эс юм байна. Цөтэ. Дроп ухаал. Тэш амма авал. Пү шаки энд толгойг байсан юм шиг байна. Нэг дараад нокч байна. Ами нахал эргэжтэй дэ үний юм сүлийн цөх үн. По флаш тэнцэнэс нь хоёрыг наалаад өгчлөө бүр. Үт лашин дээр харчих шүү харсан. Пүү ямар дашаа ирнэ гээ юу бооч. За бүр тойрхтой болааш. Тэс 1-3 соттой. Тим 6-ын.
Чач байна уу? За флаш орж ирээ. Флаш нэффектэн дээр юм. Буун дэж цавчлаа да. Thanks нэр сүүлийн геймиг зүүн баплоны баг гэдэг. Таун килт чиг гэнэ нэр энэ удаагийн кастомер нь тодуусч ин да.